Чирч яваачаад 30 удаа жанж. Бол би ордонд ороод удааг болохоор сахиуст модыг таньсангүй. Гэхдээ миний энэ үйлдэлд ирэхгүй шалтгаан байцаа. Амын тагл. Тэр нэг яриул. Бол би үнэхээр энийг сахиуст мод гэж мэдсэнгүй. Гэхдээ өчигдөр орой бол би зүүдэндээ нэгэн мод зүүдэлж тэрээр хэлэхдээ энэ газар өн удаан жил амьдарч байгаа болохоор миний бие загтнаж бол намайг цэцэрлэгт очиж өөрийн нолоод нурууг нь маажиж өгөхийг хүссэн юм. Тиймээс бол би дөнгөж сая тэрэнд загтнааг нь маажиж өгч байсан байцаа. Юун тийм юм яриад байна? Нэг муу мод зүүдэнд чинь орно гэж юу те? Майлс мод сахиустай болохоор бол миний зүүдэнд орсон байх. Хаанта бол миний хэлсэн бүхэн үнэ. Ганц ч үг худал яриаггүй бүлгөө. За явцгаая. Өнөөдөр чамайг аз дайрлаа гэж мэд. Өгч байхдаа таарсан юмт. Ихчээ. Өвдөж байна штэ. Чи бас өвдөхийг мэднэ. Сая чи бараа яманд гараа хийгээд авснаа мэдчихэв нөө. Хаантай хүртэл ам зөрөөд өгөхийг хүсээ юу? Мама. Энэ чухам яадаг мод юм бэ? Тийм эрхэмдээд мод юм уу? Тэр жилийн хайгам халуун зунаар хаан игэл ардын нэгэн адил болж аян замд гарахаар явсан юм. Тухайн үед их сайд нарын хар хөлс нь цовчгсан байхад ганцхан хаанаас дусаж хөлс гараагүй байсан гэдэг. Төмөн олон энийг гайхан байтал хаан нэгэн аврах том мод хориотой хотоос намайг дагсаар миний нарыг халахалж байна гэсэн юм билээ. Бүхэл хүмүүс үүнийг сахиуст Майлс мод байна гэцгийх болж тэрээр хааныг замд гарахыг мэдмэгцээ онцгойлон хааныг хамгаалахар иржээ гэж ярилцуулсан юм. Хаан тэгдэг нь өөрийгөө жинхэнэ тэнгэрийн хөвөн гэж хүмүүст бодогдохыг хүсчилтэй. Тэрнээс биш сахиуст Майлс мод нар халахлна гэж юу яах вэ? Ёстой сэрүүн зүүдэлж байх шиг. Тими тонгосоод бай. Зүгээр л мод үсттэй. Хүн томилон дур зоргоор аашилж болно гэж юу? Энэ хориотой хотод нэг хүн нэг модтой ижил байр суурьтай байх гэж. Тэр ч тийм шүү. Хориотой хотод хаанд таашаагдсан мод нэгэн хайрлагдаагүй эмэгтэйгээс илүү хүчтэй байх юм да. Чи юу татрыг харсан биз дээ? Тэрээр хааны удмыг тээснэрээ лайм гарч чадсан. Гэвч ипийн татвар харамсалтайгаар хамаа алдлаа. Мама. Хоёлаа хурдан явъя. Чи чинь бас яагаа вэ? Хаан сая миний ярианд толгойн нэргсэн байж тарна. Хэрвээ эрүүл ухаанаар бодох юм бол би дуусган тэр шүтэ явцгаая. Өөрөгч олж чадахгүй санаа юу? Тэглгүй яах вэ? Шивгчид бүгд ижил хувцалдаг. Тэгээд сая би толгоогоо өргөөгүй юм чинь хурдан явцгаая. Хүүтэн хатам ихийн амрыг ирж байна. Алив наашаорт хатын их нь хараадах юм. Хааны царай бацаахгүй харагдаж байна. Төрийн хэрэг их би чинь чилэрхээ юу? Хатан ихийн санааг чилээлээ. Ойрдоо аарсаар ажил баггүй байгаач санаа зовнох хэрэггүй. Өмнө нь чи өглөө босоод нэг аяг хүйтэн чихэртэй зутан идэж оройн сархад зоголдог байсан шүү дээ. Гэтэл ойрын үед аль альнийг хэрэгэлсэнгүй хоолондод сонирхолгүй болоо юу? Хэрвээ төрийн хэрэг их байвал өөр хүнээр хийлгэлт өөртөө бүх ачаагаа өрүүлчихээр бусд нь тэгээд юу хийх болж байна? Хатан ихийн хэлдэг зөвөө. Бүгд доод тушаалын хэдэн хүмүүсээс болсон хэрэг. Энэ улсуудад хаан би хариуцлага нэмэгдүүлнэ. Энэ бол шүү татварын авчирсан таихуу нуурын нохонцай. Чи цай уух их дуртай шүү дээ. Чамд бүгдийг нөгөөд явууламц. Өчигдөр орой боол миний зүүдэнд нэгэн мод зүүдлэгдэж тэрээр хэлэхдээ энэ газар өн удаан жил амьдарч байгаа болохоор бүх биеийн загтнаж боол намайг цэцэрлэгт очиж өөрийн нолоод нурууг нь маажиж өгөхийг хүссэн юм. Боол би дөнгөж сая маажиж өгч байсан юм аа. Хаан та? Энэ ногоон цайны талаар бас нэг домог яриа байдгийн. Тэр жил хаан эцэг өмнө зүгт явж байхдаа их онцгой үнэртэй тухайн нутгийн хүмүүс нь чөтгөрийг жайлгаж чадах үнэртэй цай гэж ярьж байгааг сонссон юм билээ.
Гэвч хаан эцэгт энэ нэр нь ёр тохиромжгүй санагдаад тайхун нуурын ногоон цагиж нэрийдсэн гэдэг. Улмаар жилээс жилд нэр нь төгсөөр хожим ард иргэдийг самууруулж байна гэж хаан эцэг үзээд болиулсан юм. Өдгөө хатан ихэд таашаагдаж байгаа бол хаан би зарлиг болгон дахин сэргэж өгье. Бэти яриа болзааруулад бай. Миний юу хэлэх гээд байгааг мэдэж байгаа үсттэй. Шү та торыг чи мэдэхгүй юу? Хаантан саяхан сонгон шалгаруулалтаар ордонд орсон татвар. Та өргөмжилсөн шүү дээ. Явда. Чи үргэлжил их хатныг дээгүүр тавьж ирсэн. Яахын аргагүй хатан ч мөн түгээрч барахгүй уган хөөж төрүүлж өгсөн. Чи тэрнийг хайрлахгүй байх нь аргагүй. Би юугаа хэлэхв? Гэвч одоо хатны бие лагшин таруу байгаа. Чи бүр хагасаар хатны ордонд морилоогүй байх юм. Хуучин цагт нэг л царайгаа харсаар залхна гэж ярьдаг байсан ч одоо ордонд өчнөн олон шинэ хүмүүс ирчихсэн байхад чи ягаад сүдрээч хүртэл харуулахгүй яваа юм? Хатан ихийн хэлдэг туйлын зөвөө. Хүүн ойлголоо. Чи юу ойлгосон юм? Үнэхээр сайхан үнэртэй юм. Дахиад л яриа болзааруулад байх юм. Ийм том болчход битгий хатан ихийнхээ сэтгэлийг зовоол та. Хатан их минь. Янши ордонд хийх ажил их байгаа тул хүүн ингээд явъя да. Хаантаа. Хаантаа. Чи юунда энийг? Баал надад хаан их хөвгчлөлтэй хүн шиг санагдав. Хаан аман дээр ойлголоо гэж байгаа ч огт ойлгоогүй байгаа. Ямар эмэгтэй ордонд анх орж ирчгээд нэг л янзаараа байгаад байх вэ? Хичнээн ухаантай, хичнээн үзэсгэлэнтэй, хичнээн эрхэм нандин байлаа гэд. Эцтэй бүгд л усан нүдэлж анх ямар байсан тэр янзанда очдөг юм да. Хаантан. Та юу хайгав? Төрөний шивгч охиныг. Та тэрнэр яах гэв? Хаан би сая бодлоо л доо. Тэр хэн байсан бэ? Энэ сахиуст Майлс мод яхаараа тэрний зүудэнд ордог үлээ. Хачим да. Сэрэг толгойтой, эвлэгхэн яриатай. Хаан би төрөн хаан төрийн хэргийг бодол хийлээд толгой өмрөөд юу гэж асуухаа мэдэхгүй тавиад явуулж хаж. Тийм шүү. Тэр бол худал чалчаад араас нь ястаа угсруулж өгч байна лээ. Барих хэрэгтэй. Бариад алвал таар тэр нэг. Хаантан. Бол миний буруу. Та намайг яаж цодож болно? Харин миний өгцгийг өшөглөж суугийн хөлөө битгий бузарлаач тий. Бос. Эрг. Яа нэгнэ? Хаа миний хэргийг хатан ихэд бүгдийг хэлнэ гинэ? Пол миний буруу. Пол би гинэ мэдлээ. Хаантан. Өнөө өглөө лүү их чирээд хатан ихийг хаан таны биеийн байдалд санаа зовнож байна гэхээр нь Пол би арга буюу бүгдийг хэлчихсэн хэрэг. Пол би гинэ мэдлээ. Пол би гинэ мэдлээ. Хожим хаан миний хэргийг хатан ихэд хэлж болохгүй. Хатан их санаа зовнох болно. Яа. Чи тэр шивгчэн охиныг хаан надад олж ир. Юу? Үе татвар яагаад хаалганы гадна харуулдаж зогссон бэлээ? Баал би ингэвэл хатан таныг уурлахыг мэдчихвэсэн ч Баал би дахин алдаа гаргалаа.
Энэ бүгд таныг л батсандаа тийм шүү. Чи хэлээд. Намайг бодсондоо юу хийлээ гинэ? Болби хатан таны сайхан сэтгэлийг мэднэ. Та үе татварыг хагарахгүй өнгөрч чадахгүй. Гэвч ордонд санаа зовох хэрэгүүд ийм олон байхад та бүгдийг шийдэж чадна гэж юу? Ёнхоо ордны 2 татвар хааны хайрыг хүртээгүй байхад үе татвар азар хааны удмыг тээсэн ч хаанд тоогдоогүй хэвээр л байна. Гэтэл та энэ шаварт хутгалддаг нь чухам юуны тулд юм бэ? Юуны тулд гинэ? Хатан би улсын эхийн хувьд энэ 6 ордны илэрхийлэл учраас энэ бүхнийг хаахарахгүй байж чадахгүй. Тэгвэл таныг хэн хаахарх юм? Үнэхээр хамаагүй гэж юу? Тэгээд ч их татвар өөрийнхөө хэн болохыг харуулж байхад та тэрнийг яаж чадна гэж? Минь үе. Хатан та. Аматат. Хатан та уураад арна. Хата. Болби таныг хайрлаж буй хэрэг шүү дээ. Энэ олон санаа зовоосон хэрэгүүдийг та хайхарч дийлэхгүй. Хэрвээ их татварт эрх мэдээ шийдвэл та юунд ч гар дүрж чадахгүй болно шүү дээ. Хатан та. Ямар хэрэгт хатан гар дүрж болохгүй гэнэ? Хаан таны амраг ирж байна. Бүгд уусцгаа. Сая та нар юу ярьцгааж байв? Энэ ордны хүмүүс улмал хайн голоод байна. Хааны ирж байгааг ч мэдэгдэхгүй юм. Хаан би тэднийг мэдэгдээд хэрэггүй гэсэн хэрэг. Хатныг юу хийж байгааг онцгойлон харахаар ирлээ. Үе татвар биедээ хааны удмыг тээсэн. Энэ бол агуу их хэрэг. Хатан би ёслол үлдэж логийн хүүгийн төлөө залбирая гэтэл энэ хоёр шивгчин хатан миний би лагшин чилэрхүү байна. Илүү хөдөлгөөн хийгээд хэрэггүй гэж ятгаж байлаа. Тийм гэж юу? Тийм ээ. Энэс гадна хатан танд хаан надад хэлэх юм байна уу? Хаан таны хийх ажил мундахгүй тул бие хайхрахгүй орхиж болохгүй. Тэрч тийм шүү. Хатан та. Ойрд хийх ажил их байгаа тул хаан би ингэж явлаа. Хатан сайхан амарна үз. Хатан би хааны хүндэтгэн удаж байна. Хатан та. Та сая яагаад хэлсэнгүү? Одоо хэллээ гэд яана гэж. Ипин нэгэнт үгүй болсон. Одоо элжигэн чихний хэргийг нэхэн хөөлөж бүхнийг эргэж хэмэнд нь оруулж чадахгүй. Хатан би одоо үе татварыг хурдхан эргээд хэвэндээ орж амар тайван эсэн бинд логийн хүүгээ төрүүлээсэ гэж хүснэ. Болби их татварын амрыг ирж байна. Яасан? Хаан чамаар надад бэлэг ирүүлээ юу? Бааж. Их татвар өөрөө нээгээд үзнэ үү? Юу юм бэ? Очроор огтлогч судраа. Хаа энийг ямар санаатай өгч байгаа? Их татварт айлтгах нь хаан хэлэхдээ их татвар таныг сүүлийн үед уур хилэн ихтэй байгаа гэж сонсоод энэ эрхэм судрыг тусгаалan танд бэлгэлж байгаа юм. Энийг нэг удаа хуулан бичвээсээ татвар таны уур хилэн ирэхгүй дарагдаж Бэйлагшин тань эрүүл байхад тустай гэсэн бөөзөө. Энийг нэг хуулахад 5,000 үсэг болдог үст. Их татвараа биер янта цаас зэргийг бүгдийг бэлдчихсэн байгаа. Энд орчих. Завтаа болоод бичиж болно үсттэй. Их татвар өршөөгтөн хаан хэлэхдээ боол намайг эндээ хүлээгээд өөрийн нүдээр таны судар хуулж дуусхийг хараад дараа нь ирж элдэг гэж зарлигдсан юм аа. Юу? Хаан бүр байдлаа чамар намайг хянуулах гээ юу? Их татвар та ингэж хэлэх хэрэггүй.
Энэ бол хааны танд үзүүлж байгаа хайр юм шүү дээ. Би тгийлдэ их татвараа хэн чинь хааны бэлгэлсэн зүйл шүү дээ. Ингэж яаж болох вүлээ? За яах вэ? Тэгвэл одоо хуулаад биччихъя л дээ. Чи наад хоёр нүдээ сайн бүлтээлгээд намайг харж байхгүй юу? За. Жишээ. Харта. Торгон зэрэгт хараад байх юу байна? Тэнийг эмт. Чи арай энэ хориотой хотын торгон цэргүүдийг жирийн хүмүүс байдаг гэж бодоё. Хориотой хотын улаахан нь бол торгон цэргүүдийн зааг шугам юм шүү дээ. Юу гэсэн үг вэ? Би ойлгохгүй байна. Чи нэрээ үнэхээр тэнэг юм аа. Улаан хааны цаана байгаа цэргүүд 5 тогны дотор захирагддаг бол энэ улаан хааны доторх торгон цэргүүд 3 тогны дор захирагддаг хааны садан төрлийн хэрхэм хүмүүс юм шүү дээ. Эрхэм хүмүүс ч гэсэн торгон цэрэг болдог гэж юу? Тэгэлгүй яах юм? Өдөржин хааны дэргэд байдаг хүмүүс чинь мэдээж хэрэгэм зэрэг ахилгүй яах вэ? Тиймээс л жилбэр хориотой хотын торгон цэрэгт өрсөлдөж байгаа хүмүүсээс удам угсааг нь харахаас гадна бас зэвсгийн эрдэмд олноос онцгой байхыг шаарддаг юм. Эс бөхөөс яаж тэнцэв дээ? Хөл. Би хааны хадны дүү болох Фүүхэн их хүмүүн гихчийг тэдний нэг гэж сонссон. Аль нь бол? Мэдгүй. Би ч гэсэн хараагүй л байна. Мөөмө хувцснуудыг ордон бүр тавьчих гэсэн. Цаг өрөх хэрэггүй хурдан явцгаая. Чинши. Юу харсан юм? Миний өмнөөс харж байгаарай. Би удахгүй ирнэ. Хөөе, би хамаагүй холдож болохгүй шүү дээ. Чинши. Энэ лөө яасан бэ? Би алчуураа гिचгсэн юм шиг байна. Буцаж очиод ирээ. Чи төрүүлээд явж байна. За, хурдан ирээрэй. За. Наашир. Фаягч. Сая нэг торгон цэрэг энэ луг их л яарсан байдалд аваад явчихлаа. Энэ луг ордонд ороод удаагүй байж хэн нэгэн хүнийг таньмааргүй юм. Юу болсон болоо? За яах вэ? Дөнгөж ордонд орчиход хин гэдгээ мэдэхгүй торгон цэрэгтэй сүлбэлдэнэ гинэ. Турсахын хуулаад үгүй л дөө. Үгүй байвал хорд хэл. Энэ лөө. Вэ яг чамайг ордонд байгаа гэхэд нь би итгээгүй юм аа. Гэтэл чи үнэхээр энд үуч. Миний энд байх үгүй нь чамд ямар хамаатай юм? Вэ нэнгийн үхэлд би ч гэсэн их харамссан. Гэхдээ энэ бол хориотой хот. Чи ингэж явж болохгүй. Чи хин? Яасан гэж миний хэрэгт орооцолтод байгаа? Игчтэй чинь сайхан харилцаатай байсан болохоор надад чамайг харж хандах эрх байгаа шүү. Юундаа инээс юм? Игчтэй минь сайхан харилцаатай байсан юм бол чиний тус хэрэг болох үед яагаад ямар ч хэрэгэлзээгүй тэрнийг хайсан юм? Тэр бол дотоод явдлын яамны үед чинь хэр дээрээгүй ордонд орж ирэх л байсан. Гэхдээ би тэрнийг 25 хүртэл нь хүлээх байсан гэж юу? Үгүй. Чи угаасаа хүлээж чадахгүй. Яагаад гэвэл бид бол доорд гаралтай хүмүүс. Хэдийгээр миний их чухал үзэсгэлэн цэцэн ухаантай байсан ч чам шиг дээдсийн хүрээлэнгийн баг ноёнтог хизээч бид шиг доорд гаралтай улсыг албан ёсны ихнэрээ болгохгүй байсан. Энэ зүг. Яасан? Яг оноод хэлчихлээ тийм үү? Чи бол чи жаавагт. Эрхэмдээд манж үндэстний удам угсаа. Хэдийгээр ихч минь эрхэмдээд удам угсаагүйч эр зөрөгтэй эмэгтэй байсан юм шүү. Нэгэн тийм юм болсох хойно та хоёрын дунд одоо юу ч байхгүй болсон. Гэхдээ би игчид чинь сайн байсаар ирсэн. Игч минь ордонд байхад чи тэрнийг жаахан ч гэсэн халамжилдаг байсан уу? Би бол торгон цэрэг. Шивгчд охидтой харьц хориотой байдаг. Тийм юм байж. Нэгэнд танихгүй хүмүүс олсох хойно би чамайг их чихээ өвхөлд дахин буруутгахаа болъё. Чи ч гэсэн намайг ордонд хараагүй гэж бод. Энэ лөө. Би гаригийн 5 болгонд хамгаалтанд гардаг. Хэрвээ тусламж хэрэгтэй бол над дээр ирээрэй. Тэг шаардлагагүй. Би бол дотоод ордны шивгч. Чи хүн амьтанд харагдана гэхээс айхгүй байна уу? Өөртөө гай удах гээе. Ямар азар ихч минь чамаас салсан. Чам шиг юм угаасаа миний ихчид тохирохчгүй байсан. Мохогийн амьт. Моичдгүй амьт. Ингэж надад баригддаг байжээ.
Бүр байдлаа ордонд хүнтэй болцоо тогтоож байдаг ямар бүх зүрхтэй амтан бэ чи? Гараад ир. Ордны дүрмийг уландаа гიშгсэн муу шивгч. Хаалганы. Хурд хаалганы гэж. Мөхөг юмт. Хулгаагаар харна гинэ. Ирээд зэрэг хулгаагаар харна гинэ. Ингээд хараарай чи. Ингээд харал та чи. Яа гинэ? Харал та чи. Яасан ичдэггүй юм бэ чи? Ямар ичдэггүй амтан бэ? Ингээд хараарай. Амаа хараарай. Балаач. Битгий тахаж фаа ихчээ. Мотын нэг амтан. Мотгийн навш. Яа гинэ? Яасан том зүрхтэй юм бэ чи? Бүр байдлаа фаа ихчийг зодод зүрхлэнэ гинэ. Фаа ихчээ. Та яхаар энд байдгийг? Мушивчин чи. Чи яаж? Ихчээ. Та ингэхэд Вэн лөө. Амрагч нь ягаав? Амар гинэ. Энд би ганцаар байсан. Тэгвэл чи энэ хогны өрөөнд ганцаар юу хийж байсан байх вэ? Би алчуураа гэчгээд араас нь хайхаар ирсэн. Гэтэл замын хагаст гинт би засмар санагдаад тэгсэн энэ хориотой хотод гадаа 0 байхгүй гэж хэм мэдхэвтэй. Тэгсэн харин араас хин нэгэн дагаад байгааг олж мэдсэн хэрэг Бүр байдлаа олон юм донгосно гинэ. Надаа ми ч ураад өгөл дөө. ихчээ. Та нуруугаа гинтэ чээд хурд очиж хэвдэх хэрэгтэй. Заяах. Би чамтай удахгүй тооцоо бодноо гайгүй. За. Болгоомжтой. Аяар ихчээ. Болгоомжтой яваарай. Эло. Чи зүгээр үү? Хүн айлгаад хайчих юм аа. Би зүгээр л байгаа зү. Гэхдээ фангуугүй сая тэгж их уурлаад хэрвээ хэргийг араас нь нэхвэл яах болж гинэ? Би сая ихчээг хэд сайн цогчгсон болохоор хэсэгтэй л босч ирч чадахгүй. Зүгээр олсныхоо дараа нэхвэл нэхэнлэз. Йоо. Чи зариуд тагсан гэж юу? Их юм бодох хэрэггүй дээ. Яста гоё юм аа. Энло. Чи яасан бэ? Сая тэр хавтгыг гүүгүү хайчихсан юм уу? Отгоо гүгүүд буцаагаад өгчихнө. Гүүгүү. Намайг шалзалж алахыг хүсэе юу? Дахиад аваад ир. Мэдлээ. Бинчи ихчээ. Чи яагаад хүрээд ирв? Хэрвээ гүүгүү чамайг харах юм бол боо юм болно. Тэр одоо чамайг дурсгал юм бол элдв янзаар хараач зөвхөн. Чи болгоомжтой байсан нь дээр. Энэ хавтгыг гүүгүү биенээсээ унгачсан юм. Тэгээд би өгөхөөр аваад ирлээ. Чи олчихсан байжээ. Гүүгүү үйжээг олоод ир гэсэн байсан. Энэ хавтга их хуран хийцтэй. Ороос хэв маяг нь үнэхээр содон юм. Би хагас өдөр болсон ч ингэж хийж чадахгүй байх. Та энийг хэн хийснийг мэдэх үү? Түрүү чи удаа би чамд битгий дурсараа гэж байсан хатгамалчин охин Амаа хийсэн. Аман гинэ. Тэрнийг Аман гэдэг байсан юм. Би их орой ордонд ирсэн. Тэр үед бүгдээр л тэрнийг Аман гэж дууддаг байсан. Яасан? Тэр одоо ханаага? Тэрнийг дурсах хэрэггүй. Гүүгүү ингэ хэцүүшэрдгүй юм. Ихчээ. Та надад хэлчихэлтэй. Би хүнд ч хэлэхгүй. Дараа би танд гоё хатгамал хатгаж өгье. Та алтан хараацаанд хамгаас дуртай үсттэй. Тэр нэг буруу хэрэг хийгээд ордноос хөөгдсөн гэсэн. Энэ тухай гүүгүү ерөөсөө яриулдаггүй юм. Ярьсан хэм боловч сайнаа үздэггүй. Тэгвэл энд болж байгаа явдлыг бүгдийг гүүгүү мэдж байгаа юм байна, тийм үү? Тийм ээ. Бинчи. Гүүгүү намайг дуудаж байна. Хордлохгүй болохгүй. Би явлаа. За.
Би чамайг цай аваад ир гэж байхад хаашаа алга болчих тий? Гүгү, бүгд миний буруу. Сая үүдэнд хүнтэй таарад хэдэн үг салсан юм а? Хинтээ таарсан гэж. Тэр энэ лоота. Тэр таны хавтгыг олоод авчирч өгөхөөр ирсэн байна. Тэр миний мууг үзэхээр иржээ. Муу хэж байхдаа таарсан шивгчин. Өөр юу ярьсан? Тэр энэ хавтгыг хэнийх байсан бэ гэд бас амааны хэргийг асуусан. Аман гинэ. Гүгү, надтай ямар ч хамаагүй шүү. Би юу ч хэлээгүй. Энэ лоо ихтэй нэг л хачин байсан. Вэйн лоо. Вэйн лоо. Энэ нэр яагаад юм танил байдаг вэ? Хаан сонслоо. Очоод Ленлоныг дуудаад ир. Мэ. Хаантаа очиж үзүүл. Тэгэд намайг ямар ч туслалцаагүй бүгдийг өөрөө бичсэн гэрээ. Бас миний гар хариугүй салж унах гэж байгааг дамжуулаарай. За. Бол би ингэж явъя та. Их татвара. Нэгэнд хоёулаа судраа биччихсэн юм чинь хаанд бараалгасан нь дээрэхгүй юу? Хаанд бараалгах аа? Тэр л өөрөө надад ирнэ үз. Баал миний сонссноор хаан үдийн хагасд чанчуу ордонд бараалгасан гин. Тэр байж. Их татвар би хин энэний ард байгаа улаа гэж бодоод байсан юм. Их татвар. Одоо хоёулаа яавал дэрвэ? Татвар би тэр мод үзүүлээд өгвөл дараа нь хааны юу гэхийг харъя л та. Тийм шүү. Хааны нүдэнд өртөдгөө хүн мэдээж тэрний сэтгэлд ч бас байхгүй гэсэн үг. Тэр бол Тэнгэрийн хүү, эгчийн улсын эзэн. Өдөржин хаттын өргөөний хэрэгт оролцоод энэч татвар тэрч татварыг шүүн хилцээд байвал олон түмний илэгдэг болох босуу. Хэрвээ Тэнгэрийн хүү гар дөрвөл хатан яах бол? Тиймээс энэ хэрэгт тэр оролцохгүй. Хэрвээ тэр оролцвол хоройтой хот даяар нэг юм болох байлгүй. Хатан чадваргүй болохоор хаттын өргөөг явж хайхарч дийлэхгүй. Тэгвэл энэ бурхны судрыг Ёнхо ордонд бас нэг хааны удмыг тээсэн хүн байгаа билүү? Хаан та надад өөрийгөө сайжруулахыг сануулсан хэрэг байжээ. Баал би сахиуст модны загтнаг мажж өгсөн. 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 Сахиуст модны загтнаг мажж өгсөн. Баал би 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 сахиуст модны загтнаг мажж өгсөн. Фангугу. Тэр өдөр би үнэхээр Вэйн лог нэг торгон цэрэгтэй хамт байгааг харсан. Таныг яасан гэж хурхав те. За яах вэ? Чамд итгэе. Бас ч болно. Гэхдээ Вэйн лог гихч чөтгөрийг сайн анзаарч байгаарай. Фангугу. Линлон таны санааг ерөөсөө ойлгосонгүй. Угаасаа ойлгоод хэрэггүй. Зүгээр л санаж яв. Тэрний юу хийсэн, яасан эснийг нэг бүрчлэн надад мэдэгдэж байхад л болно. Чи хэрвээ үгүй гэвэл тэр өдрийн хов зөөсөх хэргийг чинь тэрэнд хэлчихэн шүү. Тэр намайг ийм болгож байгаа юм чинь чамайг яах нь ойлгомжтой байлгүй. Мэдлээгүй.
Энтхийг хэн хариуцж байна? Боол би хоёр дээдсийн амрыг ирж байна. Чи намайг таньдаг хэрэгөө? Боол би таныг анх ордонд ирэхэд хувцсны хэмжээ авч байсан. Шүү татварын энэхүү гоо үзэгсэлэн төрхийг яахан мартах вүлээ? Чин чаныг ч бас боол би санаж байна. Тэгвэл бидний оёолж байгаа шинэ хувцас бэлэн болсон болов? Бэлэн болсон. Яг хүн томлон хөргүүлэх гэж байлаа. Хэрэггүй. Би өөрөө ирчихлээ шүү дээ. Тэгвэл татвар хатантаа ийшээ морилно. Чи чинь Баал би татвар хадны амрыг ирж байна. Би чамайг таних юм байна. Чи чинь түрүүчийн удаа нөгөө ай тогтолт сайн байна шүү. Чи ч хүнд гүн гүнзгий сэтгэгдэл төрүүлж чадах юм аа. Би энэ насанда үе их чи ордноос хэрхэн хөөгдөж гарсныг мартаж чадахгүй. Үе их ч ордноос хөөгдсөн гинэ. Тийм байх учиргүй дээ. Үнэхээр мэдхгүй байна гэж юу? Бол би жирийн л нэг шивгч охин. Яахан их стэйцийн хэргийг мэдхүлээ? Үнэхээр чамтай холбоогүй гэж юу? Бол надтай яг холбоотой байна гэж. Наалан гэж. Хараачаар тэр юу ч мэдээгүй болол та. Чи юу ч хийгээгүй. Харин би их юм ботсон болголтой. Татвар таны юу ярьж байгааг бол би үнэхээр ойлгохгүй байна. Би юу яг чиг тийм тэнэг хүн биш шүү. Чи ч гэсэн ухаантай дүр үзүүл хэрэггүй. Миний гарт өртөвдөө болгоомжтой л байгаарай. Шинэ хувцас үүснэ гэж ирээгүй лөө. Явах уу да? Та ийшээ морилно. Бол би сахиуст модны захнаг мажиж өгсөн. Бол би сахиуст модны захнаг мажиж өгсөн. Боол би сахиус модны захтан майжж өгсөн. Ли дамла. Энэ шивгчдтэй түрүүн уулзчаагүй л үү? Таны хайсан хүн байхгүй л байсан шүү дээ. Тэр муу золигийн шивгчин. Хэрвээ тэрнийг олдог юм бол Арсеныг хуулгаа мэдягаагүй. Ингээд л болоо юу? Энэ тэгээд ордны бүх шивгчд үү? Бүх ордны шивгчдийг гаргаж ирсэн. Ганцхан их хатны ордны шивгчдийг л дуудаагүй. Бид яаж зөрөглөх вүлээ дээ? Их ордных байх учиргүй. Тэрний хоолойг би тодоос тод санаж байна. Огтоо сонсож байгаагүй хоолой байсан. Тэгвэл жижиг асрын шивгчд л үлдсэн байгаа. Жишээлбэл арсны үлдвэр, хатгамлын асар, зэвсэг хэрэгслийн барилга гэх мэт. Нэгднэгэнгүй шалгаад аль. Хаан зарлиг буулгасан газрын гаваас чамаагүй тэрнийг олоод ир. Эндээс дахиж яах? Хардаа. Ингээд зөв үү? Энд. Цангидах уу? Бас энд. Энд. Бүх хүмүүс гараад жагсаа зогсоодох. Шалгах хэрэг байна. Ли дамла. Чухам ямар хэрэг гараа? Жам момо. Энд байгаа бүх шивгчдийг гаргаад ир. Би шалгах хэрэгтэй байна. Өө дамла. Бүх ордны эзэдийн хаврын хувцсыг яг одоо бид ойцоож байна. Одоо тэднийг дуудаад гаргачих юм бол ажил цатаа болсон хэрэг болно шүү дээ. Эсвэл танд ямар захаас байна түүнийг надад хэлчихвэл баг болчихгүй шүү. Мэдээж болохгүй шүү дээ. Би энэ газрыг дотоод хэргийн ордны өв даамал хариуцдгийг мэднэ. Наад ярьж байгаа зүйлээс чинь үзэхэд та мөхөс намайг нэг л оошоохгүй байна да. Тийм үү? Та юу ярина вэ? Би тэгж яаж зөрөглөх вүлээ? Ли дамла. Та чухам ямар хүн хайгаа? Нэг хэл ам нь гүйцэгдэхгүй шивгчин охиныг тэр нэг олдгол юм бол Арсын нэг сайн хуулаад өгөө мэдягаагүй. За, та түр хүлээн үү? Момо, бүх орднууд хувцас шавдуулж байгаа. Бидэнд ингэж байх цаг байхгүй шүү дээ. Өө таамлын дургуй хөргөж болохгүй. Ли дамла. Би хоёр ордны эзэнд хувцас хүргэхээр явлаа. Танд бараа болж чадсангүй. Хашаа зогс. За илүү. Жагсаад ээлжилж ирээ.
Болби сахиуст модны загтнаг маажиж өгсөн гэд хэлээд их. Боол би сахиуст модны загтнаг мажиж өгсөн. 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 Юундаа инээс юм бэ? Юундаа инээс юм? Хэлээч чи. 80 наснда лимбүлээд сурч байгаа аятаа тэнэг царайлчгаад. Тэр сэргэлэн ухаантай шивг чи яавч биш. Цаашаа. Шалгаж дуустал би тэггүүтэд бай. Надтай хамт хоёр ордны эрхэмд хувцс өгөхөр яв. Ли дамлаа. Жишээ. Та ингэж олныг цуглуулад чухам ямар хүн хайж байдаг вүлээ? Бидний тусламж хэрэгтэй юм биш үү? Ийм өчөөхөн хэрэгт эрхэм таныг саатуулаад яах вэ? Саатуулна гэдэг чинь харин надад ахтах юм биш үү? Мөхөс би таныг хид удаа урьж байхад та яагаад ирсэнгүй? Татвар танд хэлэхэд энэ хааны занггүй? Та хараахан мэдээгүй байх. Хаан хэрвээ таныг боол намайг дуудсныг мэдвэл магадгүй өөрийг тандуулах гэж байна хэмээн бодох болно шүү дээ. За яалаа гэж дээ. Та дэндээ их юм бодож байгаа юм биш үү? За тэгвэл би ч ингэж явъя та. Линдо. Мо тэнэг амт хаашаа явчих тийм хаасайгу чамайг хайлаа. Мама би Чи нааша үрээдэр. би Тийм ээ чамаа хэлж байна. Хайж байсан хүн маань юусоо олдохгүй байсан юм. Одоо харин чийлийг сэжигтэй байна. Хэлээч. Боол би сахиуст модны загтнаг маажиж өгсөн гэд. боол би сахиуст модны загтнаг мажиж өгсөн. Цааш явал өргөлжилүүл. Наалаа ихчээ. Та үнэхээр хааны явдал мөрийг тандах гэж юу? Чи яхаар юм өчүүх юм боддог байна? Хоёулаа ордонд ороод 1 сар болж байж одоо хэрн хаантай уулзаагүй л байна. Хоёулаа яаж зовж байж энэ хатгамлын ясрыг давж энэ байр суурьнд хүрлээ дээ. Ордонд нар гараагүй л байгаа үсттэй. Ингэж ч ярьж болохгүй хаа. Аачимда эрт оройгоо боломж гарч л дараа. Гэхдээ ингэж бэлдуучлаад Цэрэг болоод дараа нь мэдээж жанжин болдог. Ордонд орлол бол хүний дээд нь болох хэрэгтэй. Чи бусдаас ялгараад авах юм юр алга. Дарлуулж яваад илүү дээрийг сэтгэж чадхаа байчихсан. Тийм байгаад ямар утга байна? наалаа ихчээ жаахан чамээгүй. Юунасаа айси? Би ордонд хааны хайртай хатан болохоор орж ирсэн. Өтөр төргөө хэрэгэм зэрэг дэвшлэмээр байна. Юундаа нуугдаж байх юм? Тэдний худлаа ихэс дээдсийн дүр эсгсэн байдлыг бүү өшөө. Нэг насаа лав. Ингэж биелээ өнгөрөхгүй юм шүү. Наалаа ихчээ ингэж ярих хэрэггүй. Ордны авханаар хичнээн сайхан ёс журамтай харагдаж байна. Миний үзэхээр чил тэнэг байна. Би сая үнэн сэтгэлийн үгээ хэлсэн юм шүү. Чи бүр айчхажээ янз нь. Чи сайн сонс. Ордон доторх байна уу, гадна байна уу хамаагүй. Хоёр хөлтөл бол энэ хүмүүс бүгд ижилхэн, өөрсдийгөө магтсан, өөрийгөө өндөрт өргөсөн, өөрөөрөө сайрхсан хүмүүс л байдаг юм. Энэ дэргэлцэх хэрэггүй. Заралтайгаар хэлвэл худлаа. Бүгд худлаа. Харахад харгүй богд хүмүүн болмоор байвал хүзүүгээ боогоод тэнгэр рүү явна үз? Наалаа ихчээ. Хоёулаа өнөөдөр бас жабын татварт бараалгах хэвээр хорт явцгаая. Бэц. Та нар ойлгов уу? Миний хувцсыг ордонд минь хүргээд өгч. Мэдлээ. Явцгаая. Хорт явъя. хартаа хүүчэ торгон цэрэг байна. Торгон цэрэг байна. Фүчэ торгон цэрэг. Жин. Фүчэ торгон цэрэг байна. Фүчэ торгон цэрэг. Тэрнийг харчлаа. Харчлаа штэ. Фүчэ торгон цэрэг. Тэрнийг харчлаа. Харчлаа штэ. Фүчэ торгон цэрэг гэв. Фүчэ фүүхийн хааны төрсөнд зэвсгийн эрдэмт гарамга хааны удам өгсөн. За, одоо хувцас хүргэж өгч болно үсттэй. Энэ л хүлээгээрэй.
Би эцчихэд ирээ. Надад туслаарай. Жиншөө. Юу? Чи яаж байна? Харин би л чамаас асуумаар байх юм. 3 дугаар анги төгсөв.